ирэх юм гэшүү дээ. За улсын хурлын хаврын чуулганы нээлтийн ажиллагаанд захимаар оролцож байгаа хүндэт зочдоо. Монгол улсын үндсэн хууль даруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын хурлын хаврын чуулган 75 хоногоос дээш хуралдах болсон тул ингээ хугацааг нь сунгасан тул хаврын ээлж чуулган өөр дүрдийнхаас эрт эхэлж гээ. Өмнө 4 сарын 1-нд эхэлдэг байсан. 3 сарын 15-ны өдөр нээлттэй ээж гээ. Энэ хаврын чуулган үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амлуулах эрхцүүлэн хувьсгалыг эрчимжүүлэхэд онцгой чухал ачаалбагдльтай байх болно. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн амин сүнс нь арчлал хүний эрхийг баталгаажуулах явдал байсан. Ийм учраас эрхцүүлэн хувьсгалын үндсэн зорилго нь хүний эрхийг дээдлсэн эрхцүү төрийг төлөвшүүлэх явдал юм. Монгол улс хүний эрхийг дээдэлдэг арчилсан орн, арчилсан төртэй улс. Ийм учраас хууль болгонд хүний эрхийг амин сүнс болгон суулгаж байж л эрхцүү төр төлөвшиж тогтно. Иймээс энэ хаврын чуулганыг арчлал хүний эрхийн чуулган байгаасаа гэж хүсэж байна. Тэгэхээр нөхцөл байдлаа уялдуулад энэ хаврын чуулганыг хилчих асуудлаа хүний эрхийг хамгаалагч эрхзүүн байдлын тухай хуулиар эхлэх гэж байна. Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд Монгол улсын иргэний үндсэн эрхийг 18 зүйлээр төв тодорхой заасан. Бид хууль хилцэж батлахдаа энэ 18 үндсэн эрхийн зарчмыг сайтар судалж яг энэ дээр суурлах ёстой. Хүний эрхийг хамгаалах иргэдийнхээ зөрчигдсөн эрхийг сэргээх үндсэн хуулийн үндсэн үүргээ хууль тогтоогч бид үргэлж санаж ажиллах ёстой. Батлан гаргаж байгаа хууль дүрм журам болгонд үүд ажиллагаа бүхэндээ гагцгүй иргэнийхээ эрхийг хангахад түүнийг элдв хэлбэрээр зөрчихгүй байх тал чиглэх ёстой гэсэн зарчим удирдлагыг мөрдлөг болох учиртай. Ямагт төрийн байгууллагуудын эрх шигт нийцүүлж хууль баталдаг өнгөрсөн зууны практикийг халах цаг болсон. Ийм учраас дараах 9 асуудал та бүхний анхаарлыг хандуулъя. Нэгдүгээрт улсын хурлаас 2020 оны наврын чуулганаар батлсан томоохон шинтэглийн шин чанартай эрхзүүн баримтчг нь үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлуулах нийгмийн шударга ёсны захиалгыг хангах, шударга ёсны цангааг тайлах зорилго чиглэсэн шүүхийн багцуул юм аа. Шударга хараат тус шүүхтэй болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг тууштай хэрэгжүүлж хүний эрхийг хамгаалах, зөрчигдсөн эрхийг нь сэргэн хангах шүүхийн тогтолцоог төгөлдөршүүлэхэд энэ шинтэглийн зорилго оршиж байна. Хуулийн 3-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн. Гэтэл шүүхийн байгууллагуудын зарим ажилтнуудын нэр холбогдсон шуугиан олон нийтийн дургуйцал бохирдлыг төрүүлж байна. Энэ бол нэг талаасаа шүүн тасалгааны ажиллагааны хараа тус байдал алдагдсны илрэл, шүүх өөрөө цэвэрших үйл явц эхэлж байгаагийн шинж гэж дүгнэж байна. Нөгөө талаас үнэхээр шүүхэд асуудал байна. Шүүгчид ёс зүйгээ сахиж шударга ажиллаж чадахгүй байгаа нь үнэн байна. Шүүхийн хараа тус байдал хөндлөнгөөс нөлөөлдөг юм байна гэсэн дүгнэлт олон нийтийн санал бодолд бүрлдсэн байна. Чухам ийм байсан учраас шүүхийн тухай шинэ хуульд шүүх засаглалын хараа тус байдлыг хангах, шүүхийн үйл ажиллагааг хэл тод болгох, шүүхийн ерхий зөв, шүүхийн сахилгын хорооны гишүүдийг нээлттэй сонгон шалгаруултаар томилох, шүүгчид хориглох зүйл хүлээлэх хариуцлагыг найруулсан тодорхойлсон. Шүүх засаглалын нэрвэндийг шавартай хутгаж байгаа аливаа үйлдэлтэй өвлөж хэрхэвч тарахгүй. Шинэ хуулийн агуулга үзэл санаа зүйл заалтыг агштал мөрдөж хатуу хариуцлага тооцох ёстой. Нөгөө талаар хүний халдшгүй чөлөөтэй байх, эрх хэрэгчлөөг зөрчин эрүүдийн шүүдэг, хууль бусаар тагн чагнадаг, мөрдөж мөшгдөг гэсэн шүүмжлэл түүнийг батлах их сурал жил болж, түүнд хууль хүчний байгуулга албан тушаалтнууд нэр холбогдож, асуудал нь шийдэгдэхгүй удаашрж байгаа нь төрийн нэр хүндийг унгааж байна. Түүний нэг жишээ бол эргэн чимгээ толбогдох өмнө илэрсэн шинээр илэрч буй нөхцөл байдал юм. Энэ асуудлыг эцэлэн нэг мөр шийдэх шаардлагатай бол шинэ эрхцүүн орчныг бүрдүүлэх нь эрхцүү төрийн үүрэг мөн. Монгол улсын нэг жиргэн хэлсээр хилмигдэх учиргүй энэ зуунд. Хэрвээ хүн хэлсээр хилмигдэж байвал төр эрх барих дээд байгуулгын хараа хяналтаас гадуур байх учиргүй. Хоёрдугаар ийм учраас улсын хурл хууль баталгаас гадна
үндсэн хуулиар олгогдсон үүрэг болох баталсан хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих, гүйцэтгэлийг нь араас нь шаардах, нэхэх, цаашид босронгуй болох чиглэлд дасралтгүй ажилладаг байх учиртай. Тухайлбал шүүхийн хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан шинээр бүрдэх шүүхийн эрхий зүйл болон шүүхийн сахилгын хорооны шүүхч бишгчүүдийг иргэдийн оролцоо, хяналт, нээлттэй сонгон шалгуулалтын үр дүнд томилон ажилуулах нь энэ удаагийн энэ хаврын чуулганы нэг зорилт мөн. Шүүх эрх мэдэлд үүссэн гажууд бол ёс зүйн үлгэрлэл манлайлалгүй шүүх засаглалын нэр хүндийг цэвдүүлэгч зарим шүүгчдэд одоо ажиллаж байгаа шүүхийн ёс зүйн хороо, шүүхийн ерхий зөвлөл, шуурхай хариуцлага тооцож ажиллахгүй толгойг нь илж өгшүүлэн хууль эсийг уландаа гшиж байгаа нь шүүхийн хуулийг баталж шударга ёсны хувьсгалыг хуулиар хэрэгжүүлэхээс өөр аргагүй байсныг улам бүр нотлон харуулж байна. Шинээр байгуулагдах шүүхийн ерхий зөвлөл шүүхийн сахилгын хороонд хин нэг этгээдэд барьцаалагдахгүй мэрэгжил ёс зүйн хуулийн шаардлага хангасан иргэдийг нэрээ төвшүүлэн өрсөлдөөсөө гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Нөгөө талаас шүүхийн эрхий зүйл шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүний талыг нь нийт шүүгчид дотроосоо нууц санал хураалтаар сонгохоор болсон шин шүүхийн хуулийн нэг онцлог зохицуулт юм. Энэ сонголтод ерөнхийлөгч, улсын их хурл, засгийн газар аль нь ч оролцохгүйгээр уучлагдсан. Шүүгчид дотоод арчлын зарчмаар өөрсдөө шүүх эрх мэдлийнхээ эрүүл тархлааг сонгох энэхүү дотоод сонгуулийн ажилдаа идэвхтэй оролцож нэр хүндтэй, мэрэгжил ёс зүйтэй, дурчлаг мэдлэгтэй, эрхэм чанараараа хүлээн зөвшөөрөгдсөн хүмүүсээ сонгоосоо гэж хүсэж уриалж байна. Энэ бол шүүгчид та бүхэнд хуулиар олгогдсон нэг талаас эрх мэдэл, нөгөө талаас өндөр хариуцлага шүүх засаглалын нэр хүндийг өргөх боломж юм а. Шүүх эрх мэдэл тус ойртож төрөл садан урагс төрөл найз нөхдийнхөө холбоосоор нэгнээ шүүгч болгодог талдсан бүлгэрхтгэх байдал байгааг далсан зогсоох нь шинчлэгдсэн шүүхийн эрхий зөвлөлийн үндсэн үүрэг байх ёстой. Улс төр эдийн засгийн бүлэглэлийн гар хөлөөлж захиаргаар ажилладаг их хонгилын гих эзэнттэй шүүхийг нураах гэж шүүхийн тухай хуулийг баталсан. Одоо энэ зорилт зөв хүнээг зөв шүүгчээр шилж олж сонгож томилж чаддаг болох хэсгээс ихээхэн хамаарна. Ийм дулсын дээчүүх шүүхийн эрхий зүйлд бүх шатны шүүхүүд энэ хавар шүүгчдийн чуулганаа бүх талын дэгш оролцоо нээлттэй шударга зохион байгуулалтаар арчилсан зарчмаар иргэд олон нийтийн хяналтын дор зохион байгуулахыг хүсье. Энд дөрөвдөх засаглал болох хэвлэл мэдээлэл олон нийтийн оролцоо хяналт чухал болохыг зориуд зохин тэмдэглэж байна. Шударга ёсны төлөө хэрэгцээ хувьсгалыг улсын их хурл цаашч өргөжлүүлэх учиртай. Нэг хууль батлснаар шударга ёс шууд очихгүй. Альва том үйлдвэрийн эхлээс сайн бэлтгэлээс шууд хамаарна. Тийм ч учраас миний бие сайхан чиглэгч 3 ажлын хэсгийг байгуулсан. Цэрэн жамцын мөнх цэцэг бямсрынгийн инх хамгаалал нарын гишүүдээр ахлуулсан хүний эрхийг хамгаалах хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын талаар хяналт шалгалтын хууль тогтоомжийн ажлын хэсгийг байгууллаа. Мөн улсын их хурлын хууль зүйн байнгын хорооноос 2 ажлын хэсгийг байгууллаа. Нэгдүгээр шүүхийн хуулийн хэрэгжилтийг анх шин тутан байгуулагдсан ажиллах шүүхийн эрхий зөвлөл, шүүхийн сахилгын хороо болон засгийн газар шүүх засаглалын ажлын уялдаа холбоо зохистой анхад дэмжлэг үзүүлэх чиглэлээр улсын их хурлын гишүүн жамын орлогын зохиотроор орхлуулсан ажлын хэсгийг байгуулсан. Зам хууль зүйн байнгын хорооноос шүүхэд очиж буй хавц зэрэг нотлох баримтыг олж цуглуулах ачааг үүрж байдаг мөрдөх албаны үйл ажиллагаанд үнэлгч энэ хүрээнд иргэдийн үндсэн эрхчлөө зөрчигдөхгүй байх, иргэний халдшгүй эрхийг хангах, эрүү шүүлт тулах, хуулиас гадуур эрхэнд нь халдахгүй байх үндсэн эрхийг баталгаатай хэдлүүлэх хангах чиглэлд улсын их хурлын хүний эрхийн дэд хорооны дараагаар ахлуулсан ажлын хэсгийг байгууллаа. Эдгээр ажлын хэсгүүд үндсэн хууль болон хүний эрхийг хангах үндсний хөтөлбөрийн үзэл санааг тууштай хамгаалах зорилгоор хүний эрхийг хангах хамгаалах тэр дундаа хуулийн байгууллагууд хэрэг илрүүлэх, мөрдөх, шалах явцдаа иргэний эрхийг зөрчихгүй байх шүүн талах ажиллагааны эсрэг гэмт хэргийн ялын бодлогыг чангадах чиглэлд хууль тогтоомжийг босронгуйлах тодорхой саналыг ойр үед бэлтгэж улсын хурлд өргөн барьж хилцүүлэхийг үүрэг чиглэл болгож байна. Монгол улсад эрүү шүүлт иргэндээ тулгсан ийм босромог үйлдэл дахин хизээж гарах эсгүй.
Хүний эрхийн төлөөх тэмцэлд эцсийн цэг гэж байхгүй. Ялангуяа сүүлийн үед иргэний хууль ёсны ашиг сонирхол дур зоргоор халддаг, хилмигдүүлдэг, нотлогдоогүй баримтчилтийг шүүхээс гадуур түгээж урчлан гин буруутай мэтэр нийгмийг яллуулдаг, өгсөн хуульдээ залхаан цээрлүүлдэг, хүний өмч хөрөнгө бизнесийг дээрэмдэг тухай гомдол улсын хурлд ихэрж байна. Хуулийн байгууллагуудын гүйцэтгэх ажлын арга хэрэгслэр хийгдсэн хүний эрхэнд халтсан бичлэгүүд жилд болж байна. Эхлээд бусдыг санаатайгаар олон нийтээр буруудах зорилготой үйлдэл хийж мөрдөн байцаалтын нууц хавах чуртай бичлэг мэдээ баримтлалтыг хууль цусаар түгээж байгааг хэрхэмч зөвтгөж болохгүй. Шудрагс бол хуулиар тогтох ёстой. Тэр тусмаа хүний үндсэн эрх хэрэгчлээг зөрчиж гутааж нулимч хийгдсэн аливаа үйлдэл нь хуулиар хязгаарлагдвал зөкнө. Цаашид хувь хүн биш хууль засагддаг нийгмийг зохицуулах нь үүнийг манлайлж ажиллах нь хууль тогтоогч та бидний үндсэн үүрэг мөн. Шинээр сонгогдсон хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд ч иргэний эрх хэрэгчлээг анх түүнийг зөрчсөн аливаа илэрлэлтэд хатуу тэмцгээд онцгой анхаарал хандуулж шийдвэртэй аргамж авч санаачлахтай ажиллах шаардлагатайг сануулж хэлье. Гуравдугаар энэ чуулганаар улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг хэлсэн батлах ёстой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улсын их хурлын гишүүд төсвийн болон томилгооны эрх мэдлээсээ татгалзаж хууль тогтоох, хуулийн хэрэгжилтийг хянан шалгах үндсэн чиглэлийг өргөжсөн. Улсын их хурлын даргаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг боловсруулах ажлын хэсгийг байгуулж ажиллаж байна. Энэ хаврын чуулганаар хилцүүлж батлах гэж байгаа нь дээр дурдгдсан буруу бүхнийг хазаарлан зогсоох парламентийн хяналтыг хүчтэй болгох зорилготой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд хуулийн биелэлтийн хангалттай холбоотой нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлаар улсын их хурлын нийт гишүүдийн 1/4 нь хяналт шалгалтын төр хороо байгуулах санал тавьбал улсын их хурлын цөөнхийн төлөөллийг оролцуулан уг хорог байгуулна гэж заасан. Энэ заалт бол хуулийн хэрэгжилтийг хянах, нийгэмд шуугиан тарьсан аливаа хэрэгүүдийг ил тод нээлттэй хилцэж, бод байдлыг илчлэн тодруулах, шударгаас тогтоох хэрхэм зорилгыг хэрэгжүүлэх нэг чухал гүшүүр юм. Өнөөдөр шуугиан тариад байгаа тодорхой асуудлуудаар хяналт шалгалтын хороо байгуулж, ард түмний нүдэн дээр ил тодор хянан шалгаж, нээлттэй сонсголт зохион байгуулж, эцсийн шийдвэрлэх шаардлагатай гэж үзэж байна. Тухайлбал иргэн чимгээ толгодох хэргийн хүний эрхийн зөрчлийн асуудлаар төрийн эрх барих дээд байгууллагаас хянан шалгах төр хороо байгуулж ажиллах ёстой гэж үзэж байна. Шударгаас тогтоох тэмцлийг төрийн эрх барих дээд байгууллага улсын хурл манлайлах ёстой. Улсын хурлын хянан шалгалтын тухай хуулийг хойшлуулалгүй хилцсэн батлахын ач холбогдол гэсэн үүнд орж байна. Дөрөвдүгээр оюутгын ордын ашиглалтанд Монгол улсын эрхшгийг хангуулах тухай улсын хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын эрхчлэлтэнд хяналт тавих ажлын хэсгийг улсын их хурлын дэд дараа Төмөр Баатарын аюул сайхнаар ахлуулан байгуулсан. Ажлын хэсэг 92 дугаар тогтоолын зүйл заалт бүрээр дэд ажлын хэсэг байгуулж ажиллаж байгаа. Энэ ордын ашиглалтад юуны өмнө Монгол улсын Монголын ард түмний эрхшгийг хангуулах ёстой гэдэгт улсын их хурл засгийн газар нэгдүүл байр суурьтай байгаа. Эхний нааштай үр дүнгууд ч гарч эхэллээ. Монгол хүн Монгол газартаа Монголын баялагтай эзэн байх ёстой. Баялагийн өрөөгөөч нь улсынхаа хөгжил, иргэдийнхээ сайн сайханд зориулагдах учиртай. Энэ зарчмыг улсын хурл цааш ч гэсэн тууштай баримтлах болно. Иймээс ажлын хэсэг үйл ажиллагаагаа улам өтөвчүүлж, засгийн газартаа хамтран ажиллаж, оюу толгойн талаар гаргасан улсын хурлын тогтоол шийдвэр, улсын хурлын гишүүдийн санал санаачлах, иргэдийнхээ хүсэл шаардлагыг хангаж ажиллах ёстой гэдгийг зориу тэмдэглэж хэлье. Цаашид баялагийн хараал бас баялагийн өрөөл орчиж уул уурхай ашиглалтанд Монгол улсын эрх ашиг энэ тэргүүнд байх шудраг зарчмыг тогтооход ажлын хэсгийн үйл ажиллагаа үр дүн жишг болох ёстой гэдгийг сануулж хэлье. Замун үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амлуулах бусад олон чухал хуулиуд хүлээгдэж байна. Эдгээр хуулиудыг хугацаа алдалгүй хилцэн батлах чиглэлээр улсын их хурл засгийн газар хамтран ажиллах шаардлагатай байна. Хаврын чуулганы хэлцэх асуудлын жагсаалтанд багтсан төрийн болон орон нутгийн өмчийн тухай, үндэсний баялагийн сангийн тухай, нийслэлийн болон гот тосгоны эрх зүйн байдлын тухай, байгаль орчныг хамгаалах тухай, газрын тухай, ашигт малтмлын тухай, боловсролын болон нийгмийн даатгал дэтгэв тэтгэмжийн багцуулууд, улс төрийн намын тухай, ерөнхийлөгчийн тухай зэрэг нэн чухал хуйлуудыг дараагийн чуулганд шилжүүлж эрх зүйн хувьсгалын энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үндсэнийг эх орон ард түмний эрх ашигийг өсөрдүүлж болохгүй.
Эдгээр хуулиудыг босруулж хэлэлцэн батлахдаа зөвлөлт их харьчлалын зарчмаар ард түмнтэйгээ хамтран хуулийн төс босруулж хэлэлцэж батлах захим заа систем буюу law maker law form системэ энэ зорилгоор хууль тогтоогчид хууль санаачлагчид үр дүнтэй ажиллах ёстойг зориу тэмдэглэе. Энэ нэг зүйлийг зориу тохон тэмдэглэхэд босруулын реформыг босруулын салбарт эргэцүүлэн цогц шинжил хийх замаар хэрэгжүүлнэ. Энгийн тулд босруулын зорилгоо алсын хараатай тодорхойлох сургалтын хөтөлбөр агуулгаа сургахаас суралцах руу чиглэсэн байхаар шинжлэх салбарын удирдлага зохион байгуулалтын бүтцийг сайжруулах босруулын бүхэл төвшөнд сургалтын орчин үетэйгээ уялдуулсан захим сургалтыг нэвтрүүлэх салбарын санхүүжилтийн үр дүнд цувралсан шин тогтолцоон шилжүүлэх хэрэгцүүлэн зохицуултуудыг хийх шаардлагатай байна. Түүнчлэн шинжилх ухааны салбарыг Монгол улсын хөгжүүлэх тэргүүлэх чиглэлтэй нийцүүлж шинжилх ухаан дээд боловсролын салбарын судалгаа хөгжлийн нийгмийг хангах удирдлага менежмент бүтцийн шинжилтийг хийх замаар Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжилд оруулах бодит өрөөгөөжийг нэмэгдүүлэх боломжтой. Шинжилх ухаан технологи инновац кластерыг энэ зорилго зорилтод нийцүүлэн байгуулж шинжилх ухаан технологийн салбарын бүс нутаг дэлхийд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх нь энэ чухал юм а. Тиймээс хаврын чуулган боловсрол шинжилх ухааны салбар шинжлэх багцуулыг хилцэн батлахаар төлөвж байна. За 5 дугаард коронавирусын цар тахлын нөхцөл байдал хүн твэрэв байна. Иргэдэг вакцинжуулж эхэлсэн ч гэсэн тайвшрах болоогүй эрсдэл өндөр хэвээр байна. Эрсдэлт байдал арилж цар тахлаас ангижих цаг удахгүй ирнэ. Гэхдээ өргөс авсан нэг л өдөр бүх юм сайн сайхан болчихгүй. Тэгэхээр их эрслээс бага эрсдэл рүү дөхшүүр айцаас ердийн амьдралын хим хэмжээ рүү алхам алхмаар шилжих дистрата зөвлөх бодлого хэрэгжүүлэх нь зүйтэй байна. Иргэд байгууллага, төр засгийн байгууллагууч гэсэн ийм дэглэмээр шатараатай ажиллаа төлөвлөж уйлдуулах нь зүйтэй баха. Цар тахлаас үүдсэн хохирлыг даван туулах эдийн засгийн өсөлт, үйлдвэрлэл, бизнесийг дэмжих чиглэлээр улсын хурлаас баталсан хууль тогтоомжуудад нийцүүлэн засгийн газрын 10 их найдын зохис төлөлгөөг нэгэн тэглүүлсэн бодлого гарах хэмжээг тууштай хэрэгжүүлэх саатал үүсэхгүйгээр үр дүнд хүргэхэд засгийн газар Монгол банк холбогдох төрийн байгууллагууд банк санхүүгийн байгууллагууд эргэн бүр онцгой анхаарч ажиллах шаардлагатай юм а. Вакцины хүрэлцээ хангамжийг сайжруулах хэрэгтэй айл болох богино хугацаанд бүрэн хамруулах вакцинжуулалтын явц үр дүн ач холбогдлын талаар иргэдэд илт тод зөв мэдээлэлээр хангахад бол анхаарцгаая. Эрхэм гүшүүн жигжит сүрэнгийн чин бүрэнгээр ахлуулсан ажлын хэсэг өнгөрсөн 7 хоног эмнэлгүүдэд ажиллаж вакцинжуулалтын нөхцөл байдлаа танилцсан санал дүгнэлт төвшүүлсэнд талархал илэрхийлье. За үүнд үндэслэн холбогдох байгууллага албан тушаалтны мэдээллийг энэ 7 хоногт багтаан улсын хурал дээр сонсож иргэдтэй бодит мэдээлэл өгөх нь зүйтэй гэж үзэж байна. За 6 дугаарт Монгол улсад эрхцүүний төдийгүй эдийн засгийн тогтолцооны хувьсгал хийх хэрэгтэй болсон нэгэн тодорхой байна. Тэгээ үүнээс үндслэн Японд байгаа адил хөгжих сурайлгыг төвшүүлсэн. Хуулбарласан хүчээр чахсан эн тэндээ суглуулан байж бүтээсэн олон хуйлууд эдийн засгийн тогтолцоог гажуудуулж байна. Буруу учраас Монголын хөрсөнд сайт ирдэшгүй байна. Тэг уул уурхагаас хэтмаарлалтаа манай экспортын 90% нь зөвхөн уул уурхайн бүтээгдэхүүнээс хамаарльтай байна. Иймээс хөгжлийн загвар шинээр тодорхойлох шаардлага зүйсээр тавигдж байгаа юм аа. Нөгөө талаас дэлхийн эдийн засгийн гайхамшиг гэж нэрлэгддэг Азийн буюу Японы хэв загварыг экспорт үйлдвэрлэлийг дэмжих хөгжлийн шилдэг тогтолцоо гэж Монгол тохиромжтой тогтолцоо гэж үзэж байна. Үндэсний үйлдвэрлэгч баялаг бүтээгчдэд дэмждэг улсын иргэд ажилтай орлоготой үндэсний мөнгөнд дэмжигдэх нь үнцэнтэй байж улс орн хөгжиж цэцгэлдгээ. Улсын хурл дээр байгуулагдсан судлаачдын баг судалгааны хүрээлэн гэсэн ийм дүгнэлтэд хүрч байгаа юм аа. Хөгжлийн энэхүү загварын онцлог нь ард түмнийхээ уламжлал, ёс заншлын онцлогт суурилсан сайн засаглал, хөгжлийн зохис бодлого, доктортой чадварлаг төрийн алб, экспортын чиглэл хэмжээтэй эдийн засаг, зөвшөлтслийг хангасан ёс зүйтэй улс төрийг төлөвшүүлж чадсан дорч байна. Чухам ийм загвар одоо Монгол улсад хэрэгтэй шаардлагатай. Гэхдээ энэ бол Япон улсыг дуурайн дагна гэсэн үг шээ. Тэдний бүх хүмүүс сохроор хуулбарлана гэсэн үг шээ. Сайн жишг дуршлагыг нь Монголынхаа онцлог, Монгол төмний хураа хурамтлуулсан мэдлэг дуршлагаар баяжуулж
өнгөрсөн 30 жилийн алдаа оноо дүгнэлтгийж өөр ингэсэн Монголын хөгжлийн загварыг бүтээж чадвал богино хугацаанд өсрөнгөө хөгжилд хүрч чадна гэдэгт эргэлзэхгүй байна. Иймээс Алсын хараа 2005 бодлогын баримтчгтээ нийцүүлэн хөгжлийн шин загвар тогтолцоо бүрдүүлэх хөгжлийн бодлого төлөвлөлтийн яам байгуулах чиглэлээр идэвхтэй хамтран ажиллахыг улсын их хурлын гишүүд, засгийн газар эрдэмтэн судлаачид за Монголын хотлоо гэсэн сэтгэл зүрхтэй хүн бүхэнд хандан уриалж байна. 7 дугаарт улс төр эрүүл байх, бусад салбарынхаа хөгжил цаад болдгүй болох, улс төрийн намуу төлөвшөх нь Монгол орн зөв замдаа орох, төр доктортой дархлаатай байж төмнийхээ итгэлийг хүлээх нэгэн чухал хүчин зүйл мөн. Иймээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн улс төрийн намуудын тухай болон улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулиудыг шинжлэх нь бас нэг чухал зорилт болж байна. Төрийн албаны бүх шатнд захилах хариуцлага, ёс зүйг төлөвшүүлэх, төрийн албаны агшны үйл ажиллагааны ердийн хэм хэмжээ болгох, авилга ашиг сонирхлын зөрчлөөс Монголын төрийг амжирулахыг цаг үе биднээс шаарж байна. Энэ шинжилгээг улсын хурл өөрөөсөө эхлүүлэх учиртай. Иймээс энэ удаагийн чуулганаар улсын хурлын цахилгаан хариуцлагын байнгын хорооны дарга Бадман Нэмбүгийн Бат Эрдэнэ хахлуусан ажлын хэсгийн боловсруулсан улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг баталгаар төлөвлөж байна. Мөн төрийн албаны агшны ёс зүй цахилгаан хариуцлагын тухай хуулийн төслөгч хойшлуулшгүй хэлцэх хэрэгтэй байна. Ёс зүйтэй төрийг л ард түмэн хүндэлж дээдлдэг. Монголчууд төрөө дээдлдэг, төрийн сүлдэндээ залбирдаг ард түмэн гэсэн үгээр өөрсдөөгөө хурахш хуулиар тогтоосон ёс зүйг ягштал сахидаг болох нь Монголын төр ард түмнийхээ итгэлд мөнх орчихын баталгаа мөн. 8 дугаарт энэ жил олон аймаг сум засуудын хүнд нөхцөлд өвлийг өнгөрөөж байна. Өчигдрийн зас шуурганы цаг үеийн нөхцөл байдал ч гэсэн дэлхийн дулаарал цагаагаар өөрчлөгдөж байгааг сануулж байна. Өрн дулаан цаг ирж байгаа ч гэсэн дүлгэр зунтаа золохт бас болоогүй байна. Өвлийн хатууг зүдэж давсан малчдыг хаврын дарчиг ядруу өдр хоногуд хүлээж байна. Иймээс мал малчин хоёрыг дараалсан эрслээс хамгаалах, малчдын амжиргааны түвшин буурхаас сэргийлэх, малын гаралтай түүхийн борлуулалтын үнийн зохистой болгоор дэмжих, ноос ноолуур болон бусад малын гаралтай түүхийн бүтээгт хүний үн борлуулалтыг одооноос анхаарах, арга хэмжээнүүдийг одооноос төлөвлөж хэрэгжүүлэх нь чухал байна. Өөр аймаг сумдын нутаг отроор үйлчсэн малчдад хүндрэл өгөх бишэл бүрэн арилах хүртэл төрийн болон эмнэлэг, боловсрол, ахуйн бүх төрлийн үйлчлэгийг тэгш ялгуулгүй хүртээх чиглэлээр яамд орон нутгийн удирдлагууд хамтран ажиллах хэрэгтэй. Мөн хаврын тариалтын бэлтгэлийг одооноос сайтар ангах, дутагдж буй өөр бордооны нөөцийг бүрдүүлэх, шатхууны хөрөлцөө техник хангамжийг зээлийн бодлогоор дэмжихийг 10 их найдын цогц төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлэхийг чиглэл болгож байна. За 9-р энэ жил Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгоо харьханд дүрэгт улсын хурлын нөхөн сонгуул болно. Сонгуул өгсөн улс төржилт сонгуулийн үеийн хар технологиос татгалзах нь эрүүл нийгэм улс төрийг зохицуулах нийт Монгол төмний эрх шигт нийцнэ. Ард түмнээ талцуул чагралдуулах, сонгуулийн хувилыг зөрчин элдв зүйл амлах, мөнгө тараах, гүтгэлгийн кампанит ажил өрнүүлэх мэтийн үеэ өнгөрөөсөн цөөхөн монголчуудын эрх шигт хар шүүлтлийг энэ сонгуулаас эхлэн зогсооё. Үндэсний өв нэгдлээ дэдлээ. Бодлого дэвшүүлж, шударга өрсөлдөж, сонгогчдоо сонголтын эрхээ эдлэх боломжийг бүрдүүлж ажиллахыг улс төрийн намууд нэр дэвшигчдэд хандан уриалъя. Сонгуулийн бэлтгэлийг одооноос сайтар ангаж зохион байгуулах талаар сонгуулийн эрхийн ороо иргэний бүртгэлийн болон төв орон нутгийн үүрэг хүлээсэн төрийн бүх шатны байгууллагууд онцгой анхааруулж өгнө. Эрхэм гүшүүдээ 2021 он тэмдэглэлт үйл явдлуудаар дүүрэн амболж байна. Саяхан бид Монгол улсад улс төрийн нам байгуулагдсны 100 жил яваг тэмдэглэсэн. Удахгүй Ардын армийн 100, Монгол хүн сансарт нисэхний 40 жил яваолно. 7-р сард Ардын хувьсгалын 100, намар Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад нисэхний 60, оны эцнэр үндэсний эрх чөлөөний хувьсгалын 110 жил яваад тус тус тохоно. Эдгээр түүхэн ойнуудыг баяр ёслол болгон тэмдэглэх гэхээсээ илүүтэй 100 дамжсан их түүх, тусгаар тогтнолын түүх, бүтээн байгуулалтын түүхээ зөв ойлгож мэдэх, туусан замлын олд дамжилт алдаа оноогоо дэмжлэх, дараагийн зууны хөгжлийн шин зорилтыг хувьсан өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцийн ирээдүйдээ уялдаа таавч үзэж шинчилэн тодорхойлох нь илүү чухал ажил багталтай байлээ. Энэ чиглэлээр эрэх зууны 10 зорилт ирмэлцэх зүйлээ бид тодорхойлж ажиллах шаардлагатай байна. Дээр дурдсан бүх зүйлүүд ч гэсэн
энэ цаг үедээ уйлдуулж өгнө. Бид Монгол эх орныхоо сэргэн мандалтын гараан дээр түүхэн цаг үед амьдарч байна. Шин зуун, шин Монголын хөгжил төвчлийн гарааг эхлүүлэх хувь зохиол та бидэнд оногдсон байна. Энэ эрхэм хүндтэй үүрэг хариуцлагаа гүнээ ухамсарлаж, эвийг нэгтгэн зөвийг зорих их Монголын суу алдрыг эгнэгт бадраа мандуулахын төлөө хүн бүр хичээн зүтгэцгээе. Монгол улсын их хурлын 2021 оны хаврын ээлжид чуулган нээсэнийг мэдэгдэе.